Нэгдсэн үндэсний байгууллагаас уулын өдрийг 1992 оноос эхлэн зарлан тэмдэглэж ирсэн байдаг. Тус өдрийг өгтөж Монгол Улсын их сургуулийн Ховд аймагт салбар сургуулийн газар зүй геологийн тэнхим, Ховд аймгийн гендерийн салбар хороо, Дэлхийн байгаль хамгаалах сангийн Алтай соёоны бүсийн Ховд дах салбараас хамтран нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан чиглэлийн дагуу уулын өхтийн манлайлал сэдвийн хүрээнд гендерийн эрх тэгш байдлыг хүндэтгэх, охид эмэгтэйчүүдийг чадварчлах, хөгжүүлэх зорилгоор тухайн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Жил бүрийн 12-р сарын 11-ний нэгдсэн үндэсний байгууллагаас олон улсын уулын өдөр болгож тэмдэглэдэг. За энэ удаагийн уулын өдрийн зорилго нь болохоор улс ба эмэгтэйчүүд гэсэн сэдвийнд ор явагдаж байгаа. Бүс нутагт явагдаж байгаа, ялангуяа Алтай уулархаг нутагт уур амьсгалын өөрчлөлтийн улмаас ямар үйл явцуд явагдаж байгаа, бидэнд юу ажиглагдаж байгаа, бидний зүгээс юу хийж чадах бэ? Ийм сэдв. За мөн гендерийн хорооноос хүүс ба гендерийн хэвшмэл ойлголт. За энэтэй холбоотой одоо октоудтай воркшоп, мөн мэдлэг хуваалцах юм уул ажиллагаануудыг явуулж байна. 2022 оны тухайд олон улсын уулын өдөр бол гендерийн тэгш байдлыг дэмжих улмаар нийгмийн шударга ёс амжиргаа, уян хатан байдлыг сайжруулахад хувь нэмэр оруулах боломж хэмээн үзэж, оюутан залуустад гендерийн талаарх мэдлэг мэдээллийг түгээн ажиллаж байна. Жил бүрийн 11 сарын 25-наас 12 сарын 10 хүртэл гендер зөрчлөн хүчирхийлэлтэй тэмцэх юм 16-ны аян зохион байгуулагдаж байгаа. За энэ аяны хүрээнд гендерийн ер нь одоо хэвшмэл ойлголт маань амьдралд одоо хэрхэн одоо нөлөөлж байгаа юм тийм ээ? Ямар тулгымсан асуудлууд гарч ирж байгаа юм? Одоо охид эмэгтэйчүүдийн нийгмийн оролцоо одоо ямар байгаа юм тийм ээ? Энэ чиглэлээр бид нар одоо охидтойгоо эмэгтэйчүүдтэйгээ бас хилцүүлэг маягийн юм яри халуун ярилцлага өрнүүлж байгаа. За энэ бүгдээс одоо улбалаад ер нь бол эмэгтэйчүүдийн одоо нийгмийн идэвх оролцоог сайжруулах. За дээр нь энэ эрэгтэйчүүд маань өөртөө бас нийгмийн одоо идэвх оролцоотой байж гэр бүлийн орчинд болон нийгмийн орчинд эрүүл одоо уур амьсгал юм харилцааг бүр одоо бий болгоно гэсэн ийм зорилгын хүрээндийн сургалтыг явуулж байгаа. Уулархаг нутгийн эмэгтэйчүүд маань тухайн газар нутгийнхаа байгаль хамгаалал, за тэгээд гэр бүлийн боловсрал, за тэгээд дахиад түүнээс цаашлбал одоо дэлхийн дулаарлыг сааруулах үйл ажиллагаанд өөрсдийн хувь нэмрээ байнга оруулж байдаг учраас энэхүү үйл ажиллагаа ингээд 2 өдрийн үйл ажиллагаа болгоод өнгөрөх биш, цаашид ингээд энэ үйл ажиллагаанаас гарсан энэ шийдэл болоод бидний нэг үйл ажиллагааны төлөвлөгөөгөө дагаад одоо 22 онд ингээд үйл ажиллагаагаа дүгнээд 23 оноос ингээд тухайн дэлхийн дулаарлын эсрэг эмэгтэйчүүд бидний оролцоо ямар байх юм бэ гэдэг тал дээр үйл ажиллагаануудаа төлөвлөлөөд дараа жилдээ уламжлал болгон гэдэг үйл ажиллагаануудаа дүгнээд явъя гэсэн ийм бодолтой байгаа. Ерөнхийдөө бол эмэгтэйчүүд гэлтгүй тийм ээ нийгэмд амьдарч байгаа бүх хүмүүс маань дэлхийн дулаарлын эсрэг үйл ажиллагаа явуулж чадна гэдэг ийм уранд бүх хүмүүсийг үйл ажиллагааны нэг дээрээ гэж уриалмаар байна. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр уулын газар тариалан хөдөөгийн хөгжилтэй хөрөнгө оруулалт дутм байдаг нь тэгш бас хүртээмжийг бий болгодог байна. Тиймээс хөдөөгийн ядуурлын эсрэг хөдөлгөгч хүч болж уулын эдийн засгийг хөгжүүлэхэд эмэгтэйчүүдийн манлайлал чухлаар тавигдах болжээ.